Аримын түргүүлэгчтэй MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Улаангом суманд амьдардаг завхан сумын уугуул иргэдийн сар шинийн золголт боллоо. Улаангом сумын хотогчид үйлч таны газар 2 дугаар сарын айлын өрхүүдийн хог хаягдлыг ажиж эхэллээ. Овс аймгийн статистикийн хэлтсээс нийгмийн эдийн засгийн 1 дугаар сарын статистик мэдээллийг танилцууллаа. Овс аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар аймгийн нэгдсэн эмнэлгийн удирдлагуудтай уулзалт хийлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарал хандуулна. Мэдээ хэлж байна. Түмэн тэмээд завхан сумын Улаангом сум дэх нутгийн зөвлөлөөс Улаангом суманд ажиллаж амьдардаг уугуул иргэдийн шорон хажилын сар шинийн нэгдсэн золголтыг зохион байгууллаа. Завханчууд өнгөрсөн нохой жилд амжилт бүтээл арбан байж Овс аймгийн тэргүүний сумаар шалгарсан юм. Тэмээн сүргээ түн болтол өсгсөн ажилч хичээнгүй ард түмэн болох Овс аймгийн завхан сумын уугуул иргэдийн нэгдсэн золголт Улаангом хотноо амжилттай зохион байгуулагдлаа. Улаангом суманд ажиллаж амьдардаг завхан сумын уугуул иргэдийн золголтыг Улаангом сум дэх нутгийн зөвлөлийн хамт олон жил бүрийн сар шинийн дараахан зохион байгуулдаг уламжлалтай. Завханчууд өнгөрсөн нохой жилд сум орон нутагта томоохон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг хийсэн бөгөөд гахаа жилийн босгон дээр Овс аймгийн тэргүүний сумаар шалгарсан байдаг. Мөн 2018 оны жил эцсийн мал тооллогоор түмэн тэмээ тоолуулж энэ намар 3 дахь удаага түмэн тэмээний баяраа хийхээр бэлтгэл ажилдаа ороод байна. Мөн түнжлэн жил бүрийн хавар зохион байгуулдаг тэмээний баяр ивент дарга хэмжээг 3 дугаар сарын 9-10-ны өдрүүдэд зохион байгуулах юм байна. Завхан сумын тэмээний баярын арга хэмжээ нь сүүлийн жилүүдэд өвлийн аялал жуулчлалын бэрийн дарга хэмжээ болж өргөжсөөр байгаа юм а. Завхан сумын нутгийн зөвлөлийн ахмадуудаа хүлээн авч уулзаж байна. За энэ уламжлал бол олон жилийн урдаас эхэлсэн. За энэ уламжлалын дагуу маань залуучууд маань ахмад үе мэддэг. Ахмад үе маань залуучуудтайгаа харилцан золгож биенээ мэддэг нэгдэх арга хэмжээ. Хоёрдугаар бол завхан сумын зөвлөлд ирж байгаа энэ улсууд маань сум орноо хөгжүүл, сум орныхаа хөгжлийг бүтээн байгуулалтыг дэмжихэд хүн болгоны хүчин бүтэн оролцоогоо анхахын тулд бүгдээрээ сайн оролцож байгаа. Сүүлийн жилүүд манай завханчууд маань ол зам ихтэй амжилт бүтээрээ дүүрэн байгаа. Өнгөрсөн он улсын аврал малчин дөрсөн энэ жил алтан додын эзэн төрлөө завханчууд маань өнгөрсөн онд Овс аймгийн Улаангом хотод тэмээний жинг анхаад оруулж ирж 100 тэмээний жинг оруулж ирсэн. Энэ үйл ажиллагааны нутгийн зөвлөл бас дэмжиж тусаж Улаангомчуудаа тэмээ гэдэг жин яаш гэдгийг харуулсан юм сайн арга хэмжээ болсон. За мөн завхан сумын нутгийн ард түмэн маань өвөлжил сайхан болсон. Хаваржилт жаахан хүндрэл төлөвтэй байна гэж байгаа. Бид удахгүй өрн удаан цаг болж хаваржилт сайн болох байх малчд маань. За сум орн маань ажил үйлсээр бас аймагтай тэргүүлсэн байна. Энэ бүхэн бол энэ байгаа бүх хүний хүчин бүтэн оролцоо гэж бид нар гэж ойлгодог. Тэгээд энэ завшааныг дамжуулж завшааныг тохиолдуулаад Овс аймаг суугаа завхан сумын уугуул суугуул бүх иргэндээ шорон гахаа жилийн сар шинийн мэндийг зөвшөөрье. Та бүхэн маань ир замтай улсууд маань сайхан шинжлээд байгаараа шинжлээрэй гэж та бүхэндээ ярих та. За Овс аймгийн завхан сумын нутгийн зөвлөлийн золголтод оролцож байна. Энэ манай Овс аймгийн нутгийн зөвлөл бол жилээс жилд бас ажил нэр хэмжээж өнөөдөр бас 50 гаруй хүн золголтод оролцож байна. Баяртай байна. За завхан сум маань бас энэ жил түмэн тэмээний баярыг дэмдэглэн за аялал жуулчлалын чиглэлээр 3 сарын 9-10-нд тэмээ мөс загсны баярыг хийхээр өнөөдөр аймгийн засаг даргын хамгаалалт газар манай комисс хурлаа тэр хооронд оролцоо энэ баяр төвсөн ардамныг өргөж байна. Энэ бол бас томоохон хэмжээний баяр болно. Энд бас аймгийн засаг даргын хамгаалалт газар байгаль орчин аялал жуулчлалын газар манай гидсаагт бүгд өгч байгаа. Энэ баяр таарцаараа гэж урьж байна. Тэгээд агар болоод мэдээж засаасан жоохон гүндрэлтэй байгаа. Гэвч бас өвөл сайхан болсон. Одоо бас яг ноён нуруудаа бас аврыг тавхаа гэж ингэж бодож байгаа. Баяртай байна. Завхан сумынхаа дастан буурдууд сонгоомдаа ирж яваа шинэ ундаа их амжилттай ирээдүйн сайн сайхныг хүсэн яриа. Манай биечин завхан сумын өндөр насны буурдуудаа олон жил ийм адилсыг
Хийж байгаад бид баяртай байна бид бүхэн. За тэзонотнаас шинэ мэдлэг Завхан сумынхаа нийт хөдөлмөрчд ард түмэндээ ирж буй шинэ гахаажилтаа шинэ оны мэнд дамжуулъя. Завхан сумын хамт олонны нутгийн зөвлөлд энд баярлж байна. Надыг авчирсанд. Одоо баяр хүргэе сайхан ёс төрөнгүй чад тэмдэглэлт бих баярлалаа. Манай Норм нутгийн зөвлөл одоо янз сайхан ажил зохиож байгаа. Энэ биднийг жилд 2-3 удаа уулзуулдаг сайхан ажлууд зохиож байгаа. Энд одоо бид нар маш их баяртай байгаа. Энэ ажил зохион байгуулж байгаа нутгийн зөвлөлийн энэ хүүхдүүдтэй маш их баярлал талархдаг. Янз бүрийн одоо ажил төрлийг зохион байгуулдаг. Цаашид энэ ажлаа олон янзын хэлбэрээр улам их хөргөжүүлээ гэж одоо хүсэж өрөөж байна. Жил бүрийн сар шинэ нэгдсэн золголтод хүрэлцэн ирсэн нутгийн зан олон Ахмад буурлаа хүндэтгэн золгож мэд усаа мэдлэлцдэг ач холбогдолтой арга хэмжээ юм а. Золголтод хүрэлцэн ирсэн Ахмадуудад нутгийн зөвлөлийн зүгээс хүндэтгэл үзүүлж урт удаан наслахыг хүсэж өглөө. Дараагийн мэдээ. Улаангом сумын хотогчид үйлчлэгээний газар 2 дугаар сарын айл өрхүүдийн хог хаягдлыг өчигдрөөс эхлэн ачиж эхэллээ. Хотогчид үйлчлэгээний газар 1-р сард 1730 тонн хог тээвэрлсэн байна. 2-р сарын айл өрхүүдийн хогийг 3-р сарын 5 хүртэл тээвэрлэхээр хуваар гаргана ажиллаж байна. 11-р сарын сүүлчээр элемент компани гэр оролын айл өрхөдийн хогийг тээвэрлэх ажлаа зогсоосноос хойш Улаангом сум хот тогтчлт үйлчлэгээний газарт айл өрхөдийн хог тээвэрлэх ажлыг гүйцэтгүүлэх санал тавьсан байдаг. Улаангом сумын засаг дарга энэ үүрэг чиглэлийн дагуу хот тогтчлт үйлчлэгээний газар 12-р сараас эхлэн айл өрхөдийн хогийг тээвэрлэж эхэлсэн юм а. Хот тогтчлт үйлчлэгээний газар өчигдрөөс эхлэн 2-р сарын айл өрхөдийн хогийг тээвэрлэж эхлээд байна. 1-р сард хот тогтчлт үйлчлэгээний газар 1730.5 тонн хогийг тээвэрлсэн байна. 2-р сарын айл өрхөдийн хогийг 3-р сарын 5 хүртэл тээвэрлэх хуваар гаргана ажиллаж байна. Манай байгууллага бол гэр оролын хогийг бол 1-р сараас 12 сарын 1 сарыг ачиж байгаа. Тэгээ 1-р сард бол бид 1-р сарын 7-наас 25-31-ний хооронд бол үндсэндээ 25 хоног ажилласан, хагас үтэн сангийн ажилласан. За нийт 1730.5 тонн хог бол хог эдийн засаг дээр болгосон. 10 баг дээр явсан. 20 тонны машин бол 76-аас 5 тонны машин 65-аас нийт 141-ээс хогийг бол хог эдийн засаг дээр болгосон. Тэгээд яг одоо гэр оролын хогны асуудал яригч байгаа учраас бид бол хуваарья гаргаад танилцуулж байгаа хог аж ахуйн 2-3 хоногийн өмнө. Тэрний дараа хог аж ахуйн өнгөрсний дараа бол айдууд хогоо хийдэг юм асуудал байдаг. Энийг бид дөрөв ярилцлагатай бас танилцуулсан. Одоо ч гэсэн давхар сануулаад хэлчихье. За 2-р сарын хог бол энэ сарын 13-наас одоо 3-р сарын 5-ны хүртэл авна гэдэг ингээд хуваар бүх юмнуудаа гаргацсан явж байна. Энэ бол мэдээллийн бүх хэрэгслэр явж байгаа. Facebook одоо юу гэдэг нь бүх юмнуудаар энэ тавигдсан явж байгаа. Манай байгууллагын хаяг дээр хүртэл тавигдсан явж байгаа. 13-наас эхлэх ёстой байтал мэдээлэл нэг техникийн базаргийн саатал гараад өчигдрөөс бол 5 дугаараас эхэлсэн. Өнөөдөр бол өдөөс хойш 1-2 цагийн 5 дугаарыг бол дуусчих واخ. Маргааш эхлээд 11 дугаар гээл ингэ үргэлжлээд хагас үтэн сан үргэлжлээд энэ сарын 3 дугаар сарын 6-ныг дуустал одоо дуусгана гэсэн төлөвлөгөө гаргаад хуваар гаргаад явж байна. За тэгэхээр хуваарлагдсан цаг хугацаанд нь айл өрхөд бол урд өдөр нэгдэж шүү дээ. Бид урд өдөр нь одоо хогоо гаргаад тавьсан байх шаардлагатай. Нэгдүгээр, хоёрдугаарт бол айлуудын хашаанаар орж одоо хогооч нь энэ тээвэрлэнэ гэсэн юм ойлголт бол байхгүй. Одоо 6-7 мянган өрхийн айлын хашаанаар гарна гэдгийг хэдийн хэмжээнээс авах залтгүй гэдэг усаар зэрэг ойлгох ёстой. За тэрнээс гадна за хогоо ачаад одоо өнөөдөр 5 дугаар ингээд дуусчихна. Тэгээ маргааш 5 дугаар дахиад хог гаргаад тавьдаг ийм асуудал бол нэг усудаа гарч байгаа. Энэ асуудлыг бол төрөвчлсэн саяч гэсэн одоо дахиад анхааруулж эхэлж байна. Хогоод ачаал хуваарь дээр гаргаад тавьсан ачсан нь бол бид дахиад эргээд нэг багдар эргээд их юм бол 10 хоног эргэж болно. Ийм учраас энэ асуудлыг бол ард иргэд айл өрхийн гэр орол айлууд маань анхаараарай гэж хэлэх байна. За тэгэхээр энэ манай байгууллагад гэр оролын хог ирсний давуу тал гэдэг юм байна.
За нэгдүгээрт бол түрээсний машин аваа явж байгаа өнөөдөр 20 тонны даацтай машин. За хоёрдугаарт нь бол 4 гөрөөшг ажиллаж байгаа. Дээр нь байгууллагын универсал трактор ажиллаж байгаа. Тэгээд энэ үйлийн хөөдөнд энэ хөлдсөн янз бүрийн болсон энэ үнс хог ачна гэдэг бол зүгээр одоо 4 хүн хоёрын дээр гар хоёрын ороод энэ дэр машин авах их хэцүү асуудал байдаг. Тийм учраас манай байгууллагын трактор бидний энэ ажил хийх хамгийн давуу тал болж өгч байгаа. За тэрнээс гадна зөвхөн гэр хорооллын хог аваад бидний явах асуудал бас үргэлжлэхгүй байна. Дээр хогийн нэгдсэн цэгээр нэг том цэг байгаа. Та үдч бас очиж үзэж зураг авчихсан. Энэ яа гэвэл 7 хоног нэг удаа төрөлт хийж байгаа. Нэг удаа төрөхдөө бол уртаашаа өргөөшөө 120 м, уртаашаа 100 м ингээд үндсэндээ нэг 23.1 км куб газар түрээд 7 хоногийн дараа бол дүүрдэг ийм асуудал байгаа. Тэгэхээр сарын хугацаанд бол 4 удаа төрөлт хийнэ гэсэн үг. Хот төгжил үйлчлэгийн газар айл өрхөдийн хогийг дараах хуваарийн дагуу ачиж байна. 2 дугаар сарын 13-ны өдөр 5 дугаар баг, 2 дугаар сарын 14-ны 15-ны өдөр 11 дугаар баг, 2 дугаар сарын 16-ны 17-ны өдөр 4 дугаар баг, 2 дугаар сарын 18-ны өдөр 2 дугаар баг, 2 дугаар сарын 19-20-ны өдөр 1 дугаар баг, 2 дугаар сарын 21-ны 22-ны 23-ны өдөр 6 дугаар баг, 2 дугаар сарын 24, 25, 26-ны өдөр 7 дугаар баг, 2 дугаар сарын 27, 28-ны өдөр 9 дугаар баг, 3 дугаар сарын 1, 2-ны 3-ны өдөр 10 дугаар баг, 3 дугаар сарын 4, 5-ны өдөр 12 дугаар багийг тус ачих юм байна. Гэр хорооллын айл өрхөд хуваарт өдрөөс 1 хоногийн өмнө хогоо гаргаж тавих хэрэгтэй байгаа юм. Мөн хогоо ачуулсан айл өрхөд дахин хогоо гаргаж тавихгүй байхыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Аймгийн статистикийн хэлтсээс нийгмийн эдийн засгийн 1-р сарын статистик мэдээллийг танилцууллаа. 1-р сарын статистик мэдээллээр 12 салбарын мэдээллээс 11 салбар өсөлттэй, 1 салбар буурсан үзүүлэлттэй гарсан байна. Дэлгэрэнгүй мэдээллийг тодруулуулангаас хүлээн авч үзнэ. За эрхэм хэрэглэгч та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За Увс аймгийн статистикийн хэлтс бол одоо 2018 оныхоо үйл ажиллагаар бол одоо улсдаа тэргуун байр эзэлж ирсэн байгаа. За нэлээдгүй онцлог ажил, шинэлэг ажлуудаар одоо бас энэ ажлаа дүгнүүлж ирсэн. За өнөөдөр та бүхэндээ бол одоо 2019 оны шинэ оныхоо 1-р сарын одоо нийгмийн эдийн засгийн байдлыг одоо танилцуулахаар бэлэн болж байна. За энэ оны танилцуулгад маань бол нийтдээ 12 салбарын статистик үзүүлэлтүүд бол орсон байгаа. За энэ үзүүлэлтээсээ бол нийтдээ 11 салбарын статистик мэдээ маань бол эерэг үзүүлэлтийг бол харуулсан. Нэг салбар маань бол одоо буурс үзүүлэлтийг бол харуулсан байгаа. За эндээс одоо хөтөлбөрийн статистик авч үзэх юм бол одоо нийтдээ энэ эхний сард маань 157 хүн маань бол шинээр хөтөлбөр эрхлэлтийн байгууллагт маань бол одоо бүртгүүлсэн. Нийт 38 хүн бол 1-р сард бол одоо ажил зуучлагт орсон байна. За энэ 1-р сард одоо шинээр ажилд орсон, зуучлагдан ажилд орсон хүмүүсийг одоо энэ онуудаар нь бол харуулсан байна. За өмнөх оноос л одоо нэлээдгүй өсөлтийг бол харуулсан байгаа. За нийт одоо бүртгэлтэй ажилгүйчүүдийн тоо маань бол одоо 685 хүн өссөн. Одоо өнгөрсөн оныхоо мөнөөс бол одоо өссөн байгаа. За нийтдээ 53.5% нь бол одоо 15-аас 34 насны залуучууд бол эзэлж байгаа. За нийт бүртгэлтэй ажилгүйчүүдийн бол дийлэнх хувь нь одоо 43.1% нь бол одоо бүрэн дунд боловсралтай ажилгүйчүүд байна. За 25.1% нь бол одоо их дээд боловсралтай ажилгүйчүүд бол одоо эзэлж байна. За эрүүл мэндийн статистик үзүүлэлтээр бол одоо нийтдээ 133 ихээс 133 их амарч 134 хүүхэд бол одоо мэндэлсэн байгаа. За мянган багт төрөлт маань бол одоо 1.6, нас оролт маань бол 0.5, цэвэр өсөлт маань бол одоо 1.1 пункттай болсон байгаа. За асал гэмтлийн тухайд бол нийтдээ асал гэмтлээс болсон нас оролт бол одоо 4 тохиолдлоор бол одоо нэмэгдсэн. За өвчлөл маань бол одоо буурсан 23 тохиолдлоор буюу 29.5% бол одоо асал гэмтлийн өвчлөл бол буурсан байгаа. За 25 төрлийн өвчлөлийн тухайд бол одоо нас оролт маань бол 4 нас оролтын тохиолдлоор одоо буурсан. Өвчлөл нь бол одоо өнгөрсөн оны төвшөнд одоо 9 өвчлөлтэй байгаа үзүүлэлттэй байна. За одоо хүн ам зөнгөлөх одоо тохиолдох одоо халдварт өвчнүүдийн тухайд бахаар
54.4% бол одоо бэлгийн замын халдварт өвчин бол эзэлж байна. За 24.5% нь бол одоо салхин цэцэг өвчин бол эзэлж байгаа. За тэгээ өнгөрсөн оныхоо өмнөх үетэй бол харьцуулж үзэх юм бол бэлгийн замын халдварт өвчин бол өнгөрсөн оныхоо мөн үеэс 14.4% бол одоо өссөн үзүүлэлттэй, сүрье 1.4, гепатит нь одоо 1 одоо хуваар одоо өссөн үзүүлэлтийг харуулж байгаа. Харин салхин цэцэг өвчин бол одоо 17.5% одоо буурсан үзүүлэлт нь бол одоо харагдаж байгаа. За нийгмийн даатгал халамжийн статистик мэдээлэлээр бол одоо нийгмийн даатгалын сангийн орлого маань бол одоо 1.2 тэрбум төгрөгт бол одоо хүрсэн байгаа. За 0.4 тэрбум төгрөгөөр буюу 40.7% бол одоо өссөн үзүүлэлттэй. За нийгмийн даатгалын сангийн зарлага бол 4.2 тэрбум төгрөгийн одоо зарлага бол гарсан. За энэ маань 0.9 тэрбумаар буюу 27.8 тэрбум 8%-аар одоо өссөн үзүүлэлтийг бол харуулж байна. За халамжийн сангийн зарцуулалтын тухайд бол одоо олгосон тэтгэвэр тэтгэмж бол 1.4 тэрбум төгрөгөөр буюу 2.7 дахин бол үзүүлэлттэй. Нийтдээ одоо 2.3 тэрбум төгрөгийн халамжийн санг бол одоо зарцуулсан байна. Тэгэд одоо энэ өмнөх үеүдтэй харьцуулах юм бол 2 дахин өсөлт нь бол одоо харагдаж байна. За тэтгэмж авагчдын тоо маань одоо өссөнтэй холбоотойгоор халамжийн сан маань бол бас нэмэгдсэн байна. За гэмтэргийн статистик үзүүлэлтээр бол нийтдээ 24 гэмтэрэг бол бүртгэгдсэн. Өнгөрсөн оныхоо мөн үеэс 17.2% бол одоо буурсан үзүүлэлтийг бол харуулсан байгаа. За мөнгө санхүүгийн тухайд бол одоо нийтдээ 8.5 мянган зээлдэгч 36.2 тэрбум төгрөгийг бол одоо зээлийг бол олгосон байгаа. За хадгаламжийн үлдэгдэл маань бол одоо 107.2 тэрбум төгрөг болж 17.7% бол одоо өссөн үзүүлэлттэй байгаа. Аж ахуйн нэгж иргэдэд олгосон зээлийн үр үлдэгдэл бол 197.6 тэрбум төгрөг болсон. За өмнөх оноос л одоо өмнөх оны мөн үеэс 14.1% бол одоо өссөн үзүүлэлтийг бол энэ графикаар бол харуулж байна. За төсөв санхүүгийн тухайд бол орон нутагт олгох дэмжлэг тусламжийн орлого маань бол 2.7 тэрбум төгрөгт хүрсэн. За өмнөх оноос бол 55.8% бол одоо өссөн үзүүлэлт маань л энэ график дээр харагдаж байна. Аймаг өөрөө бүрдүүлж байгаа орлого маань бол одоо 927.6 тэрбум төгрөгт хүрсэн. Энэ маань сая төгрөг. За энэ маань бол одоо өнгөрсөн оны мөн үеэс 24%-аар өссөн. За сарын төлөвлөгөөний гүйцэтгэл маань бол одоо 684.3 сая төгрөгийн орлого бүрдүүлэхээс 927.6 сая төгрөгийн орлогыг бүрдүүлээд 35.5% одоо төлөвлөгөөний биелэлттэй дагуулan биелүүлсэн үзүүлэлттэй байна. За төсвийн орлогын бүтцээр нь харуулах юм бол одоо тусламжийн орлого 76.1%-ийг, за зарлагыг бол одоо бүтцээр нь харуулах юм бол 56.3% нь салхин үлс бол эзэлж байгаа. За нийтдээ зарлага маань бол одоо 4.7 сая төгрөгийн тэрбум төгрөгийн бол зарлага гарсан. За энэ маань бол өнгөрсөн оноос 34.6% бол одоо өссөн үзүүлэлттэй. За аймгийн зарлагт одоо аймгийн нийт одоо төсвийн зарлагт аймгийн бүрдүүлсэн өөрийнх нь орлого нь одоо эзлэх хувийг нь бол энэ дээр харуулсан байдаг. За энэ маань бол 19.6%-тайгаа 1.7 пунктээр бол одоо эхний сарын тухайд бол буурсан үзүүлэлтийг харуулсан. За хэрэглээний үнийн индекс дээр бол одоо 1-р сард бол өмнөх онтой харьцуулсан үзүүлэлт маань бол 0.7%-аар бол өссөн байгаа. За өмнөх 18 оны 1 сарыг 19 оны 1 сартай харьцуулсан хэрэглээний үнийн индекс маань 6.2%-аар одоо өссөн үзүүлэлтийг бол харуулсан. За энэ дээр юугаа харуулсан одоо 1 сард 18 оны 1 сард одоо инфляцийн түвшин маань 1%-тай байсан бол 19 оны 1 сард 0.7 энэ хоёрын зөрөгөөр 0.3 пунктээр инфляцийн түвшин буурсан байна гэдэг үзүүлэлт бол харагдана. За хөдөө аж ахуйн салбарын статистикээр бол нийтдээ 2.1 мянган толгой мал бол хоригдсон байгаа. Энэ маань одоо эхний 1 сарын байдлаар за тэгээд 3.8 дахин буюу 5.9 мянган толгойгоор бол одоо буурсан үзүүлэлтийг бол харуулсан өнгөрсөн оноос. За нийт одоо 46.9% нь бол одоо ямаа хоригдлын 8.2% нь үхэр эзлэх жишээтэй бол харагдаж байна. За энд бол одоо оны эхний малаас хоригдсан малын эзлэх хуваар нь бол харуулж байгаа. За аймгийн дундаж маань бол 0.7 тай байхад үлгийн өмнө говь ховд түргэн өндөр ангаа баруун түрэн гэсэн сумдууд маань аймгийн түвшнээс өндөр одоо үзүүлэлттэйгээр одоо малынх нь хоригдлын эзлэх хувь нь одоо өндөр үзүүлэлттэй харагдаж байна гэдэг нь бол эндээс харагдаж байна. За хөдөө аж ахуйн мал махны одоо үнийг
үнийн мэдээ бас гаргадаг. За энэ дээр бол одоо тэмээний тухайд бол одоо өмнө говь суманд 700 мянгатай хамгийн бага үзүүлэлттэйсэн бол зүүн говь суманд сая төгрөгийн үнэтэй хамгийн өндөр үнэтэйгээр байх жишээтэй бол энд харагдаж байна. За хамгийн сүүлийн салбар одоо 12 дахь салбар маань бол одоо аж үйлдвэрийн салбар байгаа. За бусад бүх салбарууд маань одоо өссөн эерэг үзүүлэлтийг үзүүлсэн бол одоо аж үйлдвэрийн салбар бол одоо буурсан үзүүлэлтийг харуулсан байгаа. За энэ онд бол одоо 1.3 тэрбум төгрөгийн нийт үйлдвэрлэлтийг одоо нийтдээ 196 аж ахуйн нэгж байгууллагаас ирсэн мэдээ тайлангаар бол 1.3 тэрбум төгрөгийн үйлдвэрлэлийг бол үйлдвэрлэсэн. За 1.4 тэрбум төгрөгийн борлуулалтыг одоо хийсэн байгаа. За одоо яг өнгөрсөн онтой харьцуулсан түвшнээс одоо яагаад буурсан шалтгаан бэ гэвэл одоо нөгөө цагаан сарын үзэсгэлэн худалдаа маань өмнөх оны 1 сар зохион байгуулагдсан. Энэ онд 2 сард энэ мэдээ тайлбарласнаас хойш 2 сар зохион байгуулагдсанараа бас бага зэргийн зөрөөг бол үүсэж байгаа харагдаж илээ. За үүний дотроос бол одоо нүүрс олборлолт бол 27.5%-аар боловсруулах үйлдвэр маань бол одоо 38.9%-аар бол одоо тусдаа буураад дулаан эрчим хүч усан хангамжийн салбар маань бол одоо 8.4%-аар одоо өссөн үзүүлэлтийг харуулж байгаа. За нийтдээ одоо 96 аж ахуйн нэгжээс маань 49-ийн бүтээгдэхүүнийг бол нийт төрлийн бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэсэн. За эндээс бол одоо 9 нийт төрлийн бүтээгдэхүүнийг одоо энэ онд бол 1-р сард шинээр үйлдвэрлэсэн үзүүлэлт бол харагдаж байгаа. За тэгээ өмнөх оноос дулаан эрчим хүчний үйлдвэрлэл нь 19.4%, дотор нь энэ салбарын салгах юм бол цэвэр усны үйлдвэрлэл одоо 3.4 дахин одоо өссөн үзүүлэлтийг бол харуулж байна. За ингээд статистикийн нийгмийн эдийн засгийн 2019 оны 1 сарын танилцуулгыг одоо та бүхэндээ танилцууллаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Гадаад худалдааны нийт барааны эргэлт 2018 оны үргэлжлсэн гүйцэтгэлээр 12.8 тэрбум Америк долларт хүрсэн байна. Өнгөрсөн оны мөн үеийнхээс 22% буюу 2 тэрбум 350 сая Америк доллараар өссөн байна. Экспорт импортоос давмгаалж экспорт импортын зөрүү 1 тэрбум 136 сая ам доллараар эерэг гарсан байна. Бид 2018 онд дэлхийн 159 улстай худалдаа хийснээс 77 улсад бараагаа экспортлж 1157 улсаас гарал үүсэлтэй барааг импортлсон байна. Экспорт 11.8 сая ам долларт хүрч өнгөрсөн оны мөн үеийн гүйцэтгэлээс 811 сая ам доллараар буюу 13%-аар өссөн. Эрдэс бүтээгдэхүүний экспорт 1136.6 сая ам доллараар, нэхэмлийн материал болон нэхэмлэдлийн экспорт 74.3 сая ам доллараар тус өссөн. Экспортын өсөлтөд голлон нөлөөллөө гэж Галын ерөнхий газрын статистикийн хэлтсээс мэдээллээ. Инээмсэглэл эерэг хандлага 2019 эрүүл мэндийн салбарын удирдах ажилтны улсын зөвлөгөө нь 2019 оны 2 дугаар сарын 14-нд эхэллээ. 2 өдөр үргэлжлэх уг зөвлөгөөнд эрүүл мэндийн яамны 50 гаруй байгууллагын 170 гаруй удирдах албан тушаалтнууд оролцсон ажлаа тайлагнаж алдаа оноогоо хэлэлцэж байна. Эрүүл мэндийн салбарын өнгөрсөн онд дараах зүйлсийг амжилттай гүйцэтгэжээ. Эрүүл мэндийн ажилтныг мэргэжлийн ур чадвар хариуцлах хөдөлмөрийн нөхцөлийг харгалзан ажлын байрны үнэлгээнд суурилсан цалингийн тогтолцоог нэвтрүүлж соёлогчийн цалингийн хэмжээг 127-оос 183 мянган төгрөг буюу 20-оос 30%-аар нэмэгдүүлж цалингийн ангилал зэрэглэлийг 1-2 шатлалаар ахиулжээ. Гадаад улсад зайлшгүй шаардлагаар эмчилүүлдэг байсан 14 өвчнийг эх орондоо оншилж эмчилдэг болж 25 хүнд буур, 31 хүнд элэг, 7 хүнд ясны чөмөг, 15 хүнд нүдний эвэрлэг, 100 гаруй хүнд арс нөхөг шилжүүлэн суулгах мэс заслыг амжилттай хийсэн байна. Түүнчлэн улсын төсвийн санхүүжилтээр 163 бусад улсын засгийн газрын санхүүжилтээр нийт 253 эрүүл мэндийн ажилтны мэдлэг чадварыг дээшлүүлэх зорилгоор гадаад дотоодод сургалтанд хамруулсан байна. Мөн 2018 онд үндэсний хэмжээнд 18-аас дээш насны иргэдийн нас, эрүүл мэндийн эрсдэлд үндэслэн зовхлон тохиолдох зүрх судас, хавдар, сүрье, бэлгийн замын халдварт өвчнийг эрт илрүүлэх урдслан сэргийлэх үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн зохион байгуулж нийт 52363 хүнийг хамруулжээ. Түүнчлэн элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн 2 дахь үе шатыг хэрэгжүүлэн 13.9 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулж нийт 413,553 хүн үзлэг шинжилгээнд хамрагдсан 20 гаруй мянган хүн вирусын ачаалал тоолох шинжилгээ хийлгэж 3,455 хүн вирусын эсрэг эмчилгээнд оруулсан зэргээр дээрх зорилтуудыг бүрэн хангаж ажилласан байна. Харин эрүүл мэндийн салбар 2019 онд инээмсэглэл эерэг хандлага ураа дэвшүүлэн ажиллах болсныг зарлалаа. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхдээ эмнэлгийн ажилтны ёс
ёс зүйг чандлан сахиж, эмнэлгийн ажилд нь үйлчлүүлэгч арга ир гэсэн 3 талт харилцааг дээдэлж, бие биедээ хүндэтгэлтэй халуун сэтгэлээр хандаж ажиллахыг уриалсан байна. Монгол хүний хөтөлбөрийн үнэлэмжийг дээшлүүлэх зорилгоор энэ оны 1-р сарын 1-ээс хөтөлбөрийн хөсний доод хэмжээг 320 мянган төгрөг болгосон. Ингэснээр 100 мянган орчим хүний цалин хөлс 33.3 хувиар нэмэгдсэн байна. 2020 оноос энэ хэмжээг нэмэгдүүлж 420 мянган төгрөг болгоно гэж өнөөдөр ерөнхий сайд хөрөлсөх Монголын үйлдвэрчлийн эвлэлийн холбооны төлөөлөлтөд уулзах яриа тодтоглоо. Хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг 420 мянган төгрөгт хүргэснээр цагийн хөлсний хэмжээ 2500 буюу $1 хүрч байгаа юм. Монгол улс 2 жил тутамд хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг нэмдэг. Харин одоогийн төлөвлөгөөгөр бол 1 жил тутамд нэмэхээр болж байгаа юм а. Сүүлийн үед цахилгаан менингит өвчний халдвар гарч байгаа талаар эмчнэр мэдээлэл хийсэн. Өнөөдрийн байдлаар цахилгаан менингит өвчнөр 5 хүүхэд өвчлсөн байна. Тодорхойлбол Увс аймагт 2 хүүхэд, нийслээд 3 хүүхэд өвчилж эмчлүүлж байна. Сар шинийн баярын өдрүүдэд буюу 7 хоногийн дотор 2 тохиолдолд илэрсэн эцэг эхчүүд эмч нарыг айдас давтуулж эхэлсэн байна. Цахилгаан менингит маш хурдан хугацаанд хөндөрдөг учраас эцэг эхчүүд хүүхдэдээ тавих анхаарлаа сайжруулах хэрэгтэй байгааг зөвлөж байна. Цахилгаан менингит өвчний илрэх шинж тэмдгүүд гэнэт өндөр халуурах, цочромтгой болох, хүүхэд уйлгниж ээжигээ нуулах, гэдсэн өвдөх, 1-2 удаа шингэн суулгах, толгой өвдөх, хоолнд дургүй болох, буйлжих, хүзүү хөшиг, ухаан санаас хамуурах, хөвөөр туралт гарах, богино хугацаанд хөндрж амнаас эрсдэх аюултай өвчин тул шинж тэмдэг илэрсэн тохиолдолд яаралтай эмчит хандахыг анхааруулж байна. Авилгын эсрэг хуулийн дагуу жил бүрийн 2 дугаар сарын 15-ны дотор хуулийн үйлчлэлд хамрагдах албан тушаалтнууд хувийн ашиг сонирхлын болон хөрөнгө оруулалгоо мэдүүлэх үүрэгтэй байдаг. Тэгвэл хөрөнгө оруулалтын мэдүүлгээ мэдүүлэх хуулийн хугацаа өнөөдөр дуусна. Өнөөдрийн байдлаар цахим системд 36400 хүн хөрөнгө оруулалтын мэдүүлгээ баталгаажуулсан байна. Улсын хэмжээнд 87.5%-аар явагдаж байгаа юм. Хөрөнгө оруулалтын бүртгэл мэдээллийг 2 дугаар сарын 15-ны өдрийн 24 цаг хүртэл хүлээн аван үүний дараа тухайн байгууллагууд 3 дугаар сарын 1-ний өдрийн дотор тайлан мэдээ ирүүлэх ёстой юм а. Дараагийн мэдээ. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын 2019 онд хүүхдийн хөгжил хамгаалал, хүүхдийн аюулгүй байдлын чиглэлээр хэрхэн яаж ажиллах, ямар төлөвлөгөө боловсруулж ажиллах, хүүхдийн эрүүл мэндэд хэрхэн анхаарах талаар аймгийн нэгдсэн эмнэлгийн удирдлагуудтай уулзалт хийж санал бодлоо солилцлоо. 2019 онд гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар хүүхдийн хөгжил, эрүүл мэндийн аюулгүй байдлын чиглэлээр ажиллах ажлын төлөвлөгөөг тодорхойлох, байгууллагуудтай хэрхэн хамтран ажиллах, улсад дээгүүрт орсон эхнэл хэсгийн эндэгдэл, өсвөр насны хүүхдийн үр хөндөлтөд туранхай хүүхдийн үзүүлэлтийг бууруулах талаар нэгдсэн эмнэлгийн удирдлагуудтай уулзалт зохион байгууллаа. Мөн тус уулзалтаар аймаг орон нутагт гарч байгаа хүүхдийн эрхийг зорчсон хэрэг болон өсвөр насны хүүхдийн эрхийг хамгаалах, сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, хүүхдтэй холбоотой гэмт хэргийг хэрхэн шийдэх, байгууллага тус бүрийн үйл ажиллагаанд хүүхэд хамгааллын чиглэлээр бодлого баримтлах зэрэг асуудлыг хэлэлцлээ. За өнөөдөр Увс аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар маань 2019 онд хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр, хүүхдийн аюулгүй байдлын чиглэлээр хэрхэн яаж ажиллах тухай ямар байгууллагуудтай 2019 онд ямар бодлогоор ямар чиглэлээр ажиллах тухай ийм асуудлаа ярьж байна. Өнгөрсөн өдрүүдэд бид бас салбарын хэмжээнд энэ асуудлаар ямар хэдэн байгууллагатай уулзсан бол өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлэг, аймгийн өрхийн эрүүл мэндийн төвийн эрхлэгч эмч нар гэсэн ийм хүмүүстэй уулзж байна. Тэгэхээр 19 оны маань хийх ажлын чиглэл тодорхойлох болно гэсэн үг. Тэгвэл бүр тодруулж хэлэх юм бол энэ Увс аймгийн хүүхэд багчуудын өвчлөл, түүний шалтгаан нөхцөл, ослын эндэгдэл, түүний шалтгаан нөхцөл юунаас бол гараад байгаа юм. Дээрээс нь өсвөр үе гэж нэг том хүмүүс бай тийм ээ. Монгол улс маань залуучуудын тухай хуулиараа 15-аас 34 хүртэлх насны бүх хүмүүсийг өсвөр үе залуучууд гэж нэрлэнэ гэдэг ингээд залуу хүнд оролцсон байж байгаа. Гэхдээ манай Увс аймгийн өсвөр үе залуучуудын маань эрүүл мэндийн асуудал ямар байна уу? Нөхөрчгийн асуудал ямар байна уу тийм ээ? Энэ бүх асуудлаа бид нэр уулзаж ярилцж байна. Тэгэхээр нэгдсэн эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга, нэгдсэн эмнэлгийн хүний нөөц, за өрхийн эрүүл мэндийн төвийн эрхлэгч эмч нар, өрхийн эмч нар гэсэн хүмүүстэй бид нар уулзалт хийж байна.
За энэ дэр хүүхд хамгааллын чиглэлээр хүүхдтэй хайргүй гэр бүл гэж байхгүй. Хүүхдтэй хайргүй эцэг их гэж байхгүй. Хүүхдэд үйлчлэгээ үзүүлдэггүй байгууллага гэж байхгүй тийм ээ. Бүх байгууллага хүүхдэд үйлчлэгээ үзүүлдэг. Тэгвэл Монгол Улсын ерөнхий сайдаар ахлуулсан хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн 2018 оны 12 дугаар сард хурлаа хийгээд гаргасан нэг бодлогын баримтч байгаа. 2 бодлогын баримтч байгаа. Энэ нь юу гэхээр хүүхдийн төлөө үндэсний зөвлөл маань хөрөлцөх сайд хуралдуулаад энэ Монгол улсын одоо бүх албан байгууллага, бүх аж ахуйн нэгжүүд маань хүүхд хамгааллын бодлогын баримтчигтэй байя гэд энэ баримтчгийг батлаад гаргаад ирлээ. За үүнийг бид нэр энэ хүлээн авч уулзж байгаа байгууллагуудаа байгууллага болгоно хүүхд хамгааллын бодлогын баримтчгээ мөрдлөг болгоо. Эхлээд байгууллагын удирдлага та энэ хүүхд хамгааллын ёс зүйн дүрм, хүүхд хамгааллын бодлогын баримтчигтэй танилцаад гар үсгээ зур. Байгууллагын удирдлага таныг тодорхойлох, таны зам байдлыг тодорхойлох. Та гэмт хэрэг зөрчил үйлдэж гисэн үү? Та гэр бүлийн хүч хэрхийлэл үйлддэг үү? Та хүүхдээ харах, асрах үүргээ биелүүлдэг үү? Тийм болвол таныг хамгийн сайн мэдэх тийм 2 хүнээ тодорхойлж бич. Энэ бодлогын баримт бичгэн дээр угаасаа ажил хийж байгаа хүн болгон өөрийгөө тодорхойлох, өөрийн хамгийн дотны сайн найз нараа бичээрэй гэсэн юм юу та байна л да. Зүйлийг оруулж тусгаж өгсөн байна. Тэгээд байгууллагын удирдлагууд өөрсдөө за би ийм зөрчил үйлддэг ч юм уу, ийм алдаатай зан үйлдэх ч юм уу юм байвал би өөрийгөө засахгүй болохгүй нэ. Би өөрөө ёс зүйтэй, би өөрөө гэр бүлтэй хүч хэрхийлүүлдэггүй, хүүхдээ асар хамгаалах, гэр бүлээ тэжээнд итгэх, гэр бүлийн үнцнийг ухаардаг тийм хүн байж би энэ байгууллагыг удирдах юм байна гэдэг нэг том тийм мессеж ирээд байна да. Тэгэхээр энэ байгууллагын удирдлагууд маань бүгдээрээ гар үсэг зурж хамгааллын бодлогыг баримталдаг болж байна. Саяын миний дээр хүүхд хамгааллын бодлогын баримтчиг маань хэрэгжүүлэх, тэрийг сурталчлах, таниулах тэрний биелэлтийг дүгнэх ийм байгууллага маань гарч ирнэ, эцэг эхийн зөвлөл гарч ирнэ гэсэн үг. За энийг бас бид нар энэ бүх аймгийн төвшөндөө бид нар энийг аймгийн засаг даргаараа бас баталгаажуулаад энийг хэрэгжүүлнэ гэж байгаа. За дараа нь хүүхд хамгаалал дээр хүн болгоны оролцоо чухлаа, эрхэм бүрийн оролцоо чухлаа. Тэгжээж бид нар хүүхдийн хамгааллыг, хүүхдийн эрхийг, хүүхдийн нэр хүндийг, хүүхдийн эрхэмсэг байдлыг ярихгүй болвол өнөөдөр Улс аймагт ямар байгааг миний зүгээс судалж үзээд бас л үнэхээр доогуур түвшинд байгаа юм байна гэдэг үнэлгээ хийгээд байгаа юм. Дараагийн нэвтрүүлгээр би тэрийг ярих болно. Монгол Улсын ерөнхий сайдаар ахлуулсан хүүхдийн төлөө үндэсний зөвлөл 2018 оны 12 дугаар сард хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр 2 бодлого гаргасан байдаг. Энэхүү бодлогын чиглэл нь бүх албан байгууллагыг хүүхэд хамгааллын баримт бичигтэй байх, мөн бүх байгууллага 3-4 хүний бүрэлдэхүүндээ зөвлөл байгуулах шийдвэрийг гаргасан байдаг. Ингэснээр хүүхдийг зөвхөн эцгийнх цагдаа сургууль хүмүүжүүлэгчдээс гадна бүх албан байгууллага хүүхдийн эрхийг дээдэлж хүүхдийн асуудлыг нэгдүгээр тавих шаардлагатай байгаа юм а. За дараагийн нэг том эрх зүйн баримт бичиг юу гэхээр Монгол Улсын хурлын байнгын хорооны 2018 оны 12 сарын 20-ны өдрийн 04 тоод тогтоолгоо гаргаж ирсэн байна. Энэ тогтоол гаргахаас илүүтэй энэс уламжлаад зөвлөмж гаргасан байна. Нийгмийн хамгааллын салбарт, эрүүл мэндийн салбарт тийм ээ яаж ажиллах юм бэ, хүүхдийг хамгаалах юм бэ гэдэг ийм зүйлийг гаргаж зөвлөмж чиглэл ирүүлсэн байна л да. Энэ зөвлөмж чиглэлийг болохоор бид нар бас Улс аймгийн засаг даргаадаа, Улс аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн даргаадаа танилцуулна. Улс аймагт бид нар энэ тогтоол, энэ одоо зөвлөмжийн хэрэгжилтийг бид нар хангана гэж байгаа юм. За тэгээд эндээс юу байна вэ гэхээр хүүхд хамгааллын статистик үзүүлэлт гэдэг манай одоо статистикийн газартай хамтарч авдаг 129 үзүүлэлт байдیں۔ Хүүхдийн чиглэлээр энэ судалгаа мэдээллийг нэгтгэхэд үзсэн чинь Улс аймгийн хүүхэд багцуудын одоо эрхэн зөрчигдөж байгаа энэ хүүхдийн аюулгүй байдал нь алдагдаж байгаа байдал гэдэг ингээд 7 үзүүлэлт гараад ирчээ. 7 үзүүлэлтийн нэг нь бол цагдаа тэгээд аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлийг аймаг сумдын гэр бүлийн газар гэсэн газрууд маань хамтраад энэ дээр олон нийттэйгээ хамтраад энийг сайжруулах юм нэг асуудал байгаа. 6 үзүүлэлт нь юу гэхээр яг эрүүл мэндтэй холбоотой, хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой, их хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой ийм асуудал байна. Тэгэхээр бид нар өнөөдөр чухалчилж авч үзэж байгаа энэ нэгцээр эмнэлэг тэгээд эрүүл мэндийн газруудтайгаа бид нар энэ 7 төрлийн үзүүлэлтийн анхаарах ёстой асуудлын 6 нь эрүүл мэндтэй холбоотой байгаа асуудлыг бид нар чухалчилж авч үзэж байна. Энэ хүүхдийн эрүүл мэндэд яагаад хүүхэд тураалтай байгаа юм? Тийм ээ? Яагаад улсын хэмжээнд нэгдүгээрт байгаа юм? Гэл ингээд цаашаа явна. Тэгэл энэ нөхцөл байдал шалтгааныг нь судлаад тодруулаад нийгмийн эрүүл мэндийн талаас юун дээр анхаармаар байгаа юм? Өрх гэр бүлийг нийгмийн халамжийн талаас нь яаж анхаармаар байгаа юм?
эцэгчүүдийн мэдлэг хандлага муу байгаад байгаа юм уу? Шинээр одоо хүүхэд төрүүлсэн эцэгчүүд хүүхдэд хоол хийж өгч чадахгүй байгаа юм уу? Үнэхээр эцэгчүүд амьдралын боломж муутай гэртээ анхдагч хэрэгцээг хангаж чаддгүй, идэх, өмсөх тий энэ хэрэгцээг хангаж чадахгүй учраас хүүхдүүд тураалтай байгаад байгаа юм уу? Эсвэл 10 жил сурч байгаа охтууд маань өөрсдөө хөвгүүд маань өөрсдөө эрүүл мэндийн асуудалтай дархлаа сул биеийн байдал нь тийм таагүй байдаг учраас энэ хүүхдүүд ийм сулдаатай тий төрөөд байгаа юм уу? Эрүүл хүүхэд төрсөн ч гэсэн гэр бүлийн хүрээндээ очиод ядаргаатай сулдаатай тураалтай гараад байна. Улсын хэмжээнд нэгдүгээрт орно гэдэг бол үнэхээр том асуудал учраас энийг шалтгаан нөхцөлийг нь эрүүл мэндийн чиглэлээр гарсан энэ 6 үзүүлэлтийн төсөл шалтгааныг бид нэр тодруулнаа. Тэгээ бууруулнаа. Гэр бүл хүүхдэд залуучдын хөгжлийн газраас зохион байгуулсан уулзалтанд аймгийн нэгдсэн эмнэлгийн удирдлага, өрхийн эрүүл мэндийн төвийн эрхлэгч эмч нар оролцлоо. Аймгийн статистикийн хэлтсээс хүүхэд хамгааллын чиглэлээр 129 статистик үзүүлэлтийг гаргадаг. Үүний 6 нь хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой үзүүлэлт байдаг. Гэр бүл хүүхдэд залуучдын хөгжлийн газар болон нэгдсэн эмнэлэг хамтран хүүхдийн эрүүл мэндэд анхаарч улсдаа дээгүүр ороод байгаа эхнэлгсэн эндэгдэл 5 хүртэлх насны хүүхдийн өсөлт, өсвөрийн үр хөндөлт зэргийг бууруулах, хүүхдийн гэмт хэрэгээс үргэлжлэн сэргийлэх чиглэлээр хамтран ажиллахаар боллоо.